За, hi guys. Тэгэхээр хэдүүлээ өнөөдрийн бичлэгээр Minecraft тоглох болно. Энэ бол chapter үгүй challenge гэнэ. Episode 7 байгаа. Тэгээ та нарт барих surprise, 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 surprise бол зөндөө байгаа guys. Өөж байгаа. Ороод уулзъя. За guys, тэгээд ороод ирлээ. Би бол зарим юмнууд ингэж жоох өөрчилсөн байгаа. Харж байгаа байх. Юу? Онтын та нар барих шинэ шинэ юмнууд бол зөндөө байгаа. Энд гэдэг манай нохойнууд, муурнууд байхгүй. Би тэдэнд сюрприз ирсэн. Да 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 да. Би бүр нөгөө хонинуудаа хийдсэн. Iron Golem-тай. Энд минь манай нохойнууд. Тэгээд энд манай муурнууд. Тэгээ би Iron Golem-ийг барьсан байгаа. Iron Golem хашаа таваа явчихдаг болохоор би нэг ийм хийсэн. Аймар гоё харагдаж байгаа ингээ хамгаалалт шиг. Одоо ингээ лазер шив шиг. Тэгээд нэг ийм болгочихоор ингээд ийм юмнууд гараад ирдэг гэж лээж болох. Хэдүүлэнд нь болохоор одоо 20 level тэй байна хэдүүлээ. What 20? Wow. Тэгээд та нарт бас шинэ шинэ юмнууд зөндөө байгаа. Би тэгээд энэ цайзаа жоохон өөрчлөх гэж оролдоод бүтэлгүйтсэн. Аймар их чулуугаар ичээ тэгээд Oh my god. Энэ жоохон би юмнуудын жоохон эвдээд ицсэн байгаа. Oh my. Энэ тавьчих блок байна уу? Бэн нос. Bro нос. Зүгээр байлгүй дээ. За тэгээд ийш авирах бол боломжгүй, тэгээ би бихэндээ аймар их item тай болсон байгаа. Тэгээ уучлаарай, түрүүн би эмээтэйгээ төр зүр ярьсан. Юм бол өөрчлөгдөх байгаа. Item уудаа буцаагаад тийшээ хийчмээр байна. Classic болгоцсон байгаа сте. Rocket гэсэн бол. За та. За энэ дотор одоо юу ч хийж болно доо. Яг тийм аймар эвгүй харагдаад байгаа 46-наас юм аймар жижигрүүлсэн юм шиг надад харагдаад байна. Тэгээ би village юу ч аваагүй. Oh my godness. Эрхэм үзэгчид ээ миний нэг chest дүүрчлээ. Oh my god. За энэ дотор бас хэрэгтэй хэрэггүй юмнууд байгаа л. Тийм байна. Тийм байна. Энэ үрийг наашаа өрөөд. Enchantment book очтой. Enchantment book гэж энд хийчихье. Enchantment book, enchantment book. Шок. За ч та өдлөөчлээ. Өлсч шүү, өлсч. Minecraft дээр. 6 дахин юм хагалчихсан. Бид л өнөөдөр нэг агуйн цор олъё. Агуй олъё гэж бодлоо. Тэгээд ч та эндээс нэг хэд замгийг шатаагаар нэг ийм гарч ирд юм бэл. Энийг идэж болдог юм байл лээ. Тэгээд дарчи. Аа би нөгөө яатсан. Өлсөөгүй байгаа байхгүй. Эс чадахгүй. Биш яг өлсөөр. Тэгээд л энэ модноос stick аваад модноос stick гаргаж аваад stick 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 энэгээр нүүрс хийгээд авчих хэрэгтэй. За 28 torch. Үу энэ зүгээр. За боллоо. Тэгсэн чи тэгээд эдэр энийг хийч. Яг ингээд хийчихье. Яг чинь тийчихгүй л дээ. Яг үнэндээ бол. Модоо модонд нь хийгээд гац энд. Энийг энд хийгээд stick and ёо stick гээд torch. Torch ирэн ингээ үлдээр. Ийм зэвсэгтэй sword-той. Энэ үрээ бас юм дотор хийж ирдэг. Йоо, зүгээр юмаа янзлах гэж зүгээр бөөн юм болох юм байна л даа. За, энийг энд би бүр зовж байна аймар. Torch, torch. Оо, бамбай ичих хэрэгтэй бас. Бас юу ч болох юм бэлээ. Энийг 14 төмөр ганцыг авч л та. За, ганц төмөр. Бамбай. Үхөө. Е е е. Ха. Окей. За, мэдээж унтаад ирч. Тэс би хоноо эдэ ицсэн. Уур үрээд харна. Гацаад харна. Йоо, тэгээд mining на mining. Өнөөдөр бол хэдүүлээ зүгээр diamond нэрэлт гарна за юу. Классик болгочхоор ингээ юмнууд жижигэрч тийм. Оо. Оо, би буруу sword аваа гараад ирсэн. Миний шатаадаг сэлэм хаана байгаа лээ? Guys, my шатаадаг сэлэм. My, oh my god. Йоо, тэр ямар аймар гар вэ? Oh my god. Энэ ямар аймар гар вэ? Ингээд ма чүм я, энэ ямар овоо гар вэ? Ма ма Уу чи ма. Oh my god. Оо, манай гэрээр дүүрэн нум сумны юм болчлоо. Oh fuck. Чи mild. Yeah, одоо. Энэ яг шатаадаг л таахгүй. Oh my god, creeper. Йой, цонхны цаана өсөлттэй данч. Тэгээд хүрз мөрз pickaxe авна. Oh my enchantment pickaxe юу ч болсон юм бэлээ. Өө, энэ бүр сэлмэндээ бүр аймар их юу өгсөн чи хэцүүтчлээ. Тэгээ нөө энэ миний энд чиг юм. За, тэгээд ч бараг энэ одоо мөө ёо яйл шт юутай байгаа шатаадаг. За, мэдээч нэг дахиад нэг мах авчи. Юмыг яаж мэдэх вэ те бас. Pickaxe-тай, torch-той. Тэгээд блок авъя. Блок, чулуу, cobblestone 64 мөрөн зүгээр олдорлцсон байдаг шин. За, үуч зүгээр гараал гүйнэ. За, үуч гол нь одоо за тэгээд хаана олдорлох вэ?